Зээ буянтай сайхан сургаалтай буурал ахан дүүсэн бид бүхэн чинь хүндлэн дээдэлж 10 дугаар сарын 1-нд Монголын үйлдвэрчдийн соёлын төв ордноос жил болгон зохион байгуулдаг хүнд тэтгэл нэртэй уран бүтээлийн тоглолтод та бүхнийг урьж ивэн хайртай аав ээжигээ эмээ өвгө ахан дүүсээ найз нөхдөө бүгдийг урьж хамтдаа хүнд тэтгэл тоглолтод уулзцгаая. Та бүхэнтэйгээ намрын сайхан дуунуудаараа уулзч сайхан нэгэн үчийг хамтдаа өнгөрөөцгөөе. Хүнд тэтгэл тоглолтод би бас буянтай сайхан буурлуутайгаа хамтдаа дуулнаа. Миний би бас хүрэлцэн очиод та бүгдээ ая дуугаа өргөн барих болон өндөр настан ахмадууд та бүгдээ хүрэлцэн эрхийг урьж байна. Эрхэм хүндэт ахмадууд та бүхнийгээ хүрэлцэн эрхийг хүндэтгэн урьж байна. Бүгдээрээ 10 сарын 1-нд үйлдвэрчин соёлын төв ордон дээр уулзцгаая. Жил болгон зохион байгуулагддаг хүндэтгэл тоглолтод та бүгдээ хүрэлцэн ирж ахмадууд та бүхнийгээ хүрэлцэн иж үцхийг урьж байна. Ахмадууд маань холын зайнаас юмыг үцхэд айгүй хэцүү. Үйлдвэрчин соёлын төв ордон бол яг ингээд ойрын зайнаас нэг яг гэрт сууж байгаад ингээд найрлж байгаа юм шиг ийм гоё тоглолт болдог. Халуун дулаан уур амьсгалтай хамгийн хойно сууж байгаа хүн яг миний хажууд сууж байгаа юм шиг ийм гоё халуун дулаан уур амьсгалтай зэрэгтэн ойрхон, үзэгчт нь ойрхон, дуучт нь баг нүдэн дээр нь ингээд баг ил хажууд нь баг байгаа юм шиг ингээд гоё харагддагаараа үйлдвэрчин соёлын төв ордон дээр дуулах тоглолтод оролцох нь гоё байдаг. Хамтдаа дуулан цэнгэхийг урьж байна. Залууран бүтээлч миний би оролцох гэж байгаа даа. Маш их баяртай байна. Хүндэтгэл тоглолтод бид хоёр оролцноо. Ахмадууд та бүхнийг хүндэтгэн урьж байна. Эрхэм ахмадууд, Азай бурлууд та бүхнийг хүрэлцэн ирж үцхийг урьж байна. Азай бурлууд та бүгдийг тоглолтод урьж байна. Жил бүрийн 10 дугаар сарын 1-нд Ахмадын баярт зориулсан хүндэтгэлийн тоглолтод Аглоо Entertainment бүрэн бүрэлдэхүүнээрээ оролцсноо. Сайн байцгаана уу? Reaction production-ы уран бүтээлчд байна. За тэгэхээр зэрэглэж байгаа шүү дээ. За тэгээд тэрхүү тоглолтын дээр одоо манай reaction production-ы одоо уран бүтээлчд бид бүхэн бас аядуугаа өргөнө. Тэгээд та бүхнийг хүндэтгэлийн тоглолтондоо хүрэлцэн ирэхийг урьж байна. Эрхэм та бүхнийг Азай буурлууд аан авцраад ая ихшгийн сайхан сонсгож авшиг үеийн хишгийн хүртээрэ гэж энэ цагийн шилдэг уран бүтээлч хошин урлаг нийтийн дууныхан 10 сарын 1-нд хүндэтгэл тоглолтоороо та бүхнийг өрн залж байна.